энэ засгийн газар ямар ч гэсэн ноолрыг энэ цар дахлын энэ хүрээнд одоо үн унхаас болгоомжилж малчтынхаа ноолрыг одоо бас нэг боломжийн хэмжээнд авах бүх арга хэмжээг авч явж байгаа. Тэгэхээр нийт ноолор одоо Монголын хэмжээнд гарах нийт ноолрын 30% нь л тэр 300 тэрбумын хөнгөлөлтөө зээлийг аж ахуй нэгжүүлэт өгөөд дотоодынхаа үйлдвэрлэгчдийг дэмжих тийм хөнгөлөлтөө зээлийг олгочод байгаа. Гэхдээ энэ дээрээ одоо бас засгийн газар өшөө бас анхаарал тавьж ажиллаарай гэдгийг захимаар байна. Яагаад гэвэл аж ахуй нэгжүүд маань одоо өгсөн хувилдаад ноолрын үнийг унгасан үед нь нэлээ унгаажааж авъя гэд одоо авахгүй байгаад байгаа гэсэн ийм ярэ нэлэнкүүдээ гараад байна. Тэгэхээр энэ дээрээ онцгой анхаарал тавиарай гэдгийг хэлье. Нөгөө тэгвэр одоо үлдсэн өөрөөр хэлбэл 30% нь 300 тэрбум давагдана. А тэгээ нийтдээ нэг 100,000 гарын тон ноолор гарна. А тэгэхээр энэ дээрээ одоо үнийн унгаахгүйгээр одоо чинь манай Баяа Хонгорт гэдэг 80,000-аас буулахгүйгээр одоо ноолорыг авах энэ боломжийг бол яаж ийгээд бүрдүүлэрэй гэдэг юм. Энэ дээр л анхаарал тавих хэрэгтэй болоод байна л да. Түүхийгээр нь ноолор гарах асуудлыг ойрын хугацаанд засгийн газар одоо шийдчих болов гэж харж байгаа ажлын хэсэгчийн талаараа санаа тавьж байгаа хаа гэж бодож байна. Тийм учраас одоо тэр 300 тэрбумаас гадна нийт одоо цаана 70% нь ноолор нь одоо ингээд манай Баян Гурт энэ төрүүд одоо ингээд 5 сард л гарч байгаа байхгүй юу ноолор нь. А манай Баян Гурт бол маш сайн хамгийн сайн төв цар цагаан ноолор гардаг нь сумууд нь манай Баян Гурт байдаг. А тэгэхээр эдрэг энэс хойш ноолоруд авах үн унчхи. На 20,000-ыг яг уу малттай өгж байгаа нь энэ маш чухал болж байна. А тэгтээ наана өгж байгаа нь тэр 80,000-аас буухгүйгээр байхаар бодод тооцох юмыг энэ засгийн газар одоо анхаар давч шийдэмээр байна. Ягаад гэвэл саяын одоо чин зэрэг сайдын хилж байгаа шиг зүүн аймагуд 100,000-аар авчихсан. А одоо бусад аймагуудын 100,000-аар авсанд нь бол тэр урамчлал нь очих юм уу? А тэгтэл 60,000 юу гэдэг нь 80,000-аар авснууд нь урамчлал нь очих юм уу? Энэ чинь бас ялгууртай байх юм уу гэдгийг энийг бас ялгаж залгаж дахиж мэдээлэл өгч хэлээрэй гэдгийг зориу зах гээд ярьж ийн л да. За бэ анх амгалан гэшүү. Эдэн Чингис хааны тийх басна.